жилийн зорилтын Олон нийтийн цахим мэдээллийн ажилтан буюу ОНЦМА төсөлд Дархан уул, Орхон, Дорнод, Хэнтий болон Улаанбаатар хотын 35 сургуулийн 70 багшийг хамруулжээ. Төсөлд хамрагдсан багш нар төрийн болон боловсролын үйлчилгээний цахим хэрэглээг цааш түгээх чадварт суралцсан байна. 70 багш сурсан мэдснээ мянган иргэнд түгээх замаар цахим боловсролыг олгож 350 сурагчийг цахим манлайлагч болгон бэлтгэжээ. Цахим манлайлагч болсон сурагчид Eduten, Pearson, мэдлэг зэрэг олон улсын сургалтын платформыг ашиглан бага ангийн дүү нартаа тусалж үе тэнгийнхэндээ цахим орчны зохистой хэрэглээг түгээжээ. МОИС хаяг нэлээд сайн нэвтрүүлсэн, судалгаа шинжилгээ судалгааг нэлээд сайн авсан. Facebook ашиглаж болохгүй хүүхдүүд байгаа тий. Тэгэнгүүт тэд нар чинь болохоор гэрийн даалгаврыг жишээ нь багш нар нь Facebook-ээр өгчдөг байхгүй юу? Тэгэхээр үгүй бид нар бол одоо тэд нар нь шинэчлэгдээд classroom руу ерөнхийдөө орж байгаа. Одоо нөгөө орох цагууд нь бид нар ороод илүү сайн системийг танилцуулсан л гэсэн үг. Цахим орчин зөвхөн нөгөө нэг Facebook байдгүй юм байна. Аа ингээд дэлхийд даяараа цахим орчин орой бид нар арай өөрөөр харж эхэлж байгаа юм байна гэдгээр л харж эхэлсэн. Яг сургуулийн орчинд интернетийн үйл ажиллагаа ямаршуу түвшинд байгаа юм бэ гэдэг зүйлүүдийг бас мэдээж онцолж авч чадсанаар энэ төсөл бас илүү давуу талтай болов уу гэж бодож байна. За, энэ төслөөр бид нар сурсан зүйлүүдээ дараагийн шүе шат буюу өсвөрийн цахим манлайлагч гэж үйл ажиллагаа болж хэрэгжээд, энэнийхээ өрөөнд бас Дархан уул аймгаас 170 орчим хүүхдүүдээ сонгон шалгаруулагдаад 70 хүүхэд багш нартайгаа нийлээд хүүхдүүдэд зориулаад мэдээллүүд, контентуудыг сургалт олгож хүүхдүүдэд түгээж ажилласнараа илүү давуу талтай. Энэ хүрээнд бүх шатны хүмүүсийн бас цахим мэдлэг, цахим орчинд ажиллах чадварууд нь нэмэгдэж байгаа нь бол бидний үйл ажиллагаанаас харагдаж байсан. Нийгмийн оролцооны байгууллагууд Харин одоо ОНЦМА төслийнхээ хүрээнд хиймэл оюуны манлайлагчдыг бэлтгэх нь. Бэлтгэгдсэн хүүхдүүд бол тэрийгээ олон нийтэд хүргэх те асуудал үүссэн үед тэрийг шийдвэрлэх ийм боломжтой хүүхдүүд гарч ирж байгаа байхгүй. Бид чинь бол одоо яг цахим үндэстэн гэдэг утгаараа бол гаднаас ирсэн цагаач байхгүй. Цахим үндэстэн гэдэг одоо ингээд интернет үүссэн бидний төрөх үед бол тэр нь хараахан нэвтрээгүй байх жишээтэй. Тэгэхээр энэ утгаараа ингэх юм бол энэ хүүхдүүд угаасаа ойр, тэгээ хүүхдүүд угаасаа хурдан сурна. Энэ бол одоо хүүхдүүдийн дунд зөв мэдлэг олгох, зөв чадварыг суулгах, за бусдад туслах юм боломжийг бий болгож байгаараа онцлог гэж харж байна. Тэгэхээр Нэгдсэн үндэстний байгууллагын хүүхдийн сангийн тухай Бүгд найрамдах Хятад улс энэ жилээс эхлэн бага ангийн хүүхдүүддээ хиймэл оюуны боловсрол олгож эхэлснээ зарласан. Мэргэжилтэн олонтой улс оронд сургалтын систем нь ийнхүү өөрчлөгдөж байгаа бол манай улс сургагч багш бэлтгэх замаар анхан шатны хэрэглээг нэвтрүүлэхээр төлөвлөж байгаа нь энэ юм. За, мөн одоо онцмаа.